Ора Металл компани Эрдэнэт үйлдвэртэй 10 гаруй жил хамтран ажиллаж байна. Эрдэнэт үйлдвэр жилдээ 32 мянган тонн термийн гар бөмбөлөг ашигладаг бол Ора Металл компани 5 мянган тонныг үйлдвэрлэж нийлүүлдэг гэж байна. За, үйлдвэр 100 гаруй ажилтантай. 2 жилийн өмнөөс Ора Металл компани дэргэдээ Оракс шүүлтүүр үйлдвэрийг байгуулсан байна. Даавууг тусгай аргаар боловсруулан зэс молибдены баяжмын шүүх шүүлтүүрийг үйлдвэрлэж эхэлжээ. Түнчлэн хорт удааг шүүх шүүлтүүрийг ч орон нутагт үйлдвэрлэж эхлээд байна. Засвар механикийн заводын хайлах цонхны хортой халуун утааг энэхүү шүүлтүүрээр шүүдэг юм байна. За, Эрдэнэт үйлдвэр өмнө нь энэ төрлийн хэрэгцээгээ Америкийн Нэгдсэн Улс, Герман улсаас импортлдог байжээ. 2013 онд манай компани Эрдэнэт үйлдвэртэй хамтран ажиллаж Эрдэнэт үйлдвэрийн баяжуулах фабрикийн шүү хатгах хэсгийн шүүлтүүр даавуу, импортоор авдаг шүүлтүүр даавууг дотооддоо үйлдвэрлэж Эрдэнэт үйлдвэрт амжилттай нийлүүлсэн байгаа. Тэгээд Эрдэнэт үйлдвэртэй бол одоо 2004 оноос хойш 10 жилийн хугацаанд бол хамтарч ажиллаж байна. Үйлдвэрийнхаа бүтээгдэхүүнийг нийлүүлж, туршилт шинжилгээ бүх юмнууд одоо хийгээд хамтарч ажилладаг. Эрдэнэт үйлдвэр маань одоо энэ үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж орон нутагт одоо манай Эрдэнэт үйлдвэр Эрдэнэт хотод үйлдвэр манай үйлдвэрийг бол маш сайн дэмжиж ажилладаг. За, импорт орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа үйлдвэрүүдийн хамгийн том харилцагч нь Эрдэнэт үйлдвэр. За, тэр хэрээрээ зэсийн үнэ унаж Эрдэнэт үйлдвэрийн үйл ажиллагаанд нөлөөлж эхлэхэд эдгээр үйлдвэрүүд ч мөн нөлөөлөл үүсдэг гэдгийг хэлж байсан юм. За, зөвхөн энэ хоёр үйлдвэрт нийтдээ 120 гаруй ажилтан баталгаатай ажлын байраар хангагдаж байна. Урантөгс хот билэг сурвалжиллаа. Нэгдсэн Улс, Герман улсаас импортлдог байжээ. 2013 онд манай компани Эрдэнэт үйлдвэртэй хамтран ажиллаж Эрдэнэт үйлдвэрийн баяжуулах фабрикийн шүү хатгах хэсгийн шүүлтүүр даавуу, импортоор авдаг шүүлтүүр даавууг дотооддоо үйлдвэрлэж. Ора Металл компани Эрдэнэт үйлдвэртэй 10 гаруй жил хамтран ажиллаж байна. За, Эрдэнэт үйлдвэр жилдээ 32 мянган тонн термийн гар бөмбөлөг ашигладаг бол Ора Металл компани 5 мянган тонныг үйлдвэрлэж нийлүүлдэг гэж байна. За, үйлдвэр 100 гаруй ажилтантай. 2 жилийн өмнөөс Ора Металл компани дэргэдээ Эрдэнэт хотод үйлдвэр манай үйлдвэрийг бол маш сайн дэмжиж ажилладаг. За, импорт орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа үйлдвэрүүдийн хамгийн том харилцагч нь Эрдэнэт үйлдвэр. За, тэр хэрээрээ зэсийн үнэ унаж Эрдэнэт үйлдвэрийн үйл ажиллагаанд нөлөөлж эхлэхэд эдгээр үйлдвэрүүд ч мөн нөлөөлөл үүсдэг гэдгийг хэлж байсан юм. За, зөвхөн энэ Эрдэнэт үйлдвэрт амжилттай нийлүүлсэн байгаа. Тэгээд Эрдэнэт үйлдвэртэй бол одоо 2004 оноос хойш 10 жилийн хугацаанд бол хамтарч ажиллаж байна. Үйлдвэрийнхаа бүтээгдэхүүнийг нийлүүлж, туршилт шинжилгээ бүх юмнууд одоо хийгээд хамтарч ажилладаг. Эрдэнэт үйлдвэр маань одоо энэ үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж орон нутагт одоо манай Эрдэнэт үйлдвэр Оракс шүүлтүүр үйлдвэрийг байгуулсан байна. Даавууг тусгай аргаар боловсруулан зэс молибдены баяжмын шүүх шүүлтүүрийг үйлдвэрлэж эхэлжээ. Түнчлэн хорт удааг шүүх шүүлтүүрийг ч орон нутагт үйлдвэрлэж эхлээд байна. Засвар механикийн заводын хайлах цонхны хортой халуун утааг энэхүү шүүлтүүрээр шүүдэг юм байна. За, Эрдэнэт үйлдвэр өмнө нь энэ төрлийн хэрэгцээгээ Америкийн.